За харъя. Англи А. Аа, за харъя гэж байна. Онгоц А. За, ямар үсэг юм? Өө, яг Онгоц А. Онгоц гэхэд ордог А үсэг тий. За, чамд онгоц энэ хэлээ хаана энэ? Онгоц энэ. Энэ. Өө, зөв миний хүү. За. За, тэгэхээр одоо хоёулаа О үсгийг яаж бичдэг вэ? Чи бичээд үзэл дээ. Бичээд үзэл. Би. Аа. За. Аа, томоор О үсэг, жижиг О, том О. Өө, зөв. За. За, наа чи юуны зураг вэ? Аа, ор гэж чинь тий. За. Тэгэхээр хоёулаа ор гэхэд ордог О, эр гэсэн хоёр үсгийг эндээс хайгаад энэ дээр тавина. За. О, эр. Хайгаарай миний хүү. Өө, наа чи арай өөр үсэг байна даа. За. Тэгээ. Өө, зөв. О үсэг олдсон. За, эр үсэг хоёулаа олъё. Эр үсэг гэдэг нь одоо Өө, яах юм бэ миний хүү? Ашиглахгүй бол өөр харагдахгүй шүү дээ. За. Мөн биш тэгээд. Тэрийг энийг харуул. За. А.